Баярлалаа. За одоо миний танилцуулах асуулт нь баруун жигээрээс та гарчих уу? Ишиг далаа гарах уу? За ишиг далаа гарах. За би асуултыг асууя. Ахаад газрын төстэй холбоотой асуулт байна. Газрын тосны хангамжаа хаанаас авсан нь дээр вэ? Эд нь дотооддоо үйлдвэрлэлээ л гээд байгаа шүү дээ. Бид нэр ер нь бол дотооддоо үйлдвэрлэлээ гэдэг. Бид нь 3 дахь хөршөөс авцгаая гэж. За ишгээг үрж. Цаг явахаас өмнө ишгээ надтай ярилцаж болно шүү дээ. Зүгээр газрын тосоо хаанаас авбал зүгээр вэ л гэдэг. Яг 3 дахь хөрш гэсэн ойлголт ер нь асуулт ихтэй байдаг л та. Казахстанаас авчи, Хятадаас авчи, Казахстанаас авчи, Арабаас зөөчи гэж. Энэхээс зөөчи л гэдэг. Тий. Зүгээр бодоход бол боломжтой асуудал. Гэхдээ Монгол улс яг үүндээ импортыг хоёрхан төвөр завтай. Оросын холбооны улс, за бүгд найрамдах Хятад ард улс. Энэ хоёр улсаараа заавал дамжуулж транзит тээвэр хийж аавна. За өдөрт Монгол улсад нэг 120-30 вагон автомобилийн дизелийн түвш орж иртээ. За Хятадаас дамжуулж авал бид нар төмөр замын царгийн зөрүү. За ер нь ингэ асуудал. Уучлаарай. Одоо ер нь ингэ танаа баг сонголтоо хийчих. Хөөе, сонголтоо хийх. За манай Баруун талын баг тэгвэл сонголтоо хийчих. Зяг. Ингээд би ер нь цаг эхлүүлчих. Мэргэжлийн үнэтэй шал өөрөө цаг эхлэе. Тийм. Тэгэхээр бид 3 дахь улсаас транзит тээвэр хийж авах нь өөрөө жоохон тээврийн зардлын хувьд болоод бусад одоо геополитикийн хүчин зүйлээс хамаарат авахд бол маш хүндрэлтэй. Энэ талаар бид нар маш олон удаа судалж ярилцэр хийж байсан. За дотоодын боловсруулах үйлдвэрээ байгуулад дотоодоосоо хэрэгцээгээ хангах бол монголчуудын одоо Монголын засгийн газрын туйлын зорилго байгаа. Тэгэхээр би энэ дотооддоо үйлдвэрлэсэн шатгуу хэрэглэх гэдгийг л сонгосоо гэж бодож байна. Танд цаг байгаа 25 секунд байна. Дахиад жоохон мэдээлэл өгч болно. За яг ингээ жишээ нь монголчууд ярьдаг Казахстанаас авчил та. Айгүй хямдхан байна. 8 тенге 9 тенге. Монгол төгрөгөөр үржүүлээд үзэхээр 1500 төгрөг. Казахстан улс өөрөө нэг жилд 18 сая тонн орчмыг боловсруулах хүчин чадалтай. Гэхдээ тэр нь дотоодынхаа хэрэгцээг бас хангаж чаддгүй. Хөрш Киргизтэй ч экспортлж чаддгүй. зөв. Цаг дуслаа. За Баярлалаа. За Сан хураалт мэдээллийг 1 минутанд өглөө дөө бид тэглээ. Хоёлаа ингэхүү. Сан хураалтаа ихэрчих үү? сан хураалтаа эхлэе. Та бүхэн 13 тиг 88 дугаар руу мессеж хийлгэж саналаа өгч болно. Мөн Freshback application руу саналаа өгч болно. Манай хоёр маань харин юу гэж бодож байгаа юм бол та? Их олон мэдээлэл сайн хэлсэн дээ. Казахстанаас авахд хэцүү юм байна. За ингэж бодож байна. Яг асуултын хувьд өөрөө газрын тосны хангамж гэдээ асуусан байгаа тий. Яг бид нар тэнгууд нөгөө шатгууны тухай яриад байгаа тий. Тэгэхээр энэ өөрөө газрын тос нь ч өөр бүтээгдэхүүнүүд байгаа гэж үзээд тэгэхээр нөгөө нэг яг асуултаас шалтгаалаад хариулахаар энд хариулт байхгүй байгаа юм шиг харагдаад байна. За өстой ойлгосонгүй шүү. Газрын тос биш шатгууны гэж асуусан бол энэ нөгөө хариултууд нэг онох юм шиг санагдаж ин гэж нэгдүгээрт бодож ин хоёрдугаарт гэх юм бол сая ярьсанчлан 3 дахь хөршөөс авах юм бол нөгөө тээвэр логистикийн асуудал нэгдүгээрт хоёрдугаарт нөгөө нэг холоос тээвэрлэх өртөг шингээд нөгөө л нэг бидний хамааралтай байдал тасалдах үедээ үнэтэй байх үедээ гэдэг айцтай хэвээрээ байх учраас дотооддоо үйлдвэрлэх гэдэг нь бол гарцаагүй бидний хүсэх ёстой, тэмүүлэх ёстой зүйл юм аа гэж бодож. Иргэн болгоно л дотроо хичээх хэрэгтэй юм. Тэгээ зүгээр ингэж бодож ин л доо. Би зүгээр ингэж яг энэ нэвтрүүлгийг яг хийж их мөчөд миний мэрэгэн оюунд ингэж боллаа. Бид нар ер нь бол шатгуунаа хэмнэх юм. Хүн болгон дор яаж хэмнэж болж ийн? Валюта яаж урсахгүй байх вэ те? 1 литр бензин шатаагаал гэх юм бол $1 гадагш нь панк гэж явуулаа нэ гэсэн үг юм байна. Тэгэхээр цөмөөрөө дор хичээе. Болдоос үйлгэр авъя. Дугуй унж болж ийн гин те. Яаж өөр алхаж болж ий гэж тэнд алхаж байгаа хүн байна. Манай геологч эмэгтэй маань бас алхаад байгаа тий. Би болохоор цалгаа машин унаад байна. Би бас алхах тийм. Та бас манай ануу дээр маань харин яагаад байгаа юм? Мопед унаад байгаа шүү. Болж шүү. Мөн хамаагүй дахиад өөрөө Нүдэ доронтой биш үү? Үгүй. Бүсний сэгсэлцээлийг хойно сууцсан юм биш үү? Боломжтойгоор мопед унж байгаа. Баярлалаа. Тэгвэл дор бид нэр хичээх хэрэгтэй юм байна. Дими машина унаад дими сэлгүүцэд байх бас дими юм байна. Ямар нэгэн аргаар хэмнэх ямар арга байдгийг дор хичээх хэрэгтэй юм байна. Тэгээд гадагшаал юмаа гаргахгүй л гэж үзэх хэрэгтэй. Нэр юунаас өмнө мэрэгжлийн тоон дээр байгаа хүмүүсээс асуухад бодогддог байхгүй. Ингээл бөөнөрөө ингээд
цах нь харагдахгүй нэг улаан гяласаа төвжирсэн байдаг шээ. Тэгээд нэг магадгүй нэг нисгээс ярамгийн гүүр хүртэл төвжрээд зогсож байхад бөөнөрөө төвжирсэн байхад нэг цагт ч юм уу те 30 минутанд бөөнөрөө хідэн хэр хэмжээний те төвш зарцуулаа шатаагаад байгаа юм бол гэсэн тоо одоо байдаг л багтай шиг боддог байхгүй. Тийм байд юм уу? Яг хэрэглээгээ ингээд тооцоод үзэхээр дундчаар те баримжаагаа те. Сард бид нар нэг 230 мянган тонн орчим автобензин дизелийн түвш шингэн бүтээгдэхүүн хэрэгжилж байна. Цагт уу? Сард уугаа. Тэгэхээр энэ 30 хоног туугаад үзэхээр өдөрт нэг дорож 4-5 мянган тонныг 6 мянган тонн, 7 мянган тонн. Улирлаараа бас. Тийм байна. Гэхдээ энэ уучлаарай би зүгээр тодруулаад асууж байгаа. 230 мянган тонны хэрэглээтэй байна шүү дээ, тий. Энээс нэг 20-30% нь бол нөгөө 92 бензин, тий. Бидний өдөр тутамдаа хэрэглэж байгаа бензин байгаа. 70 орчим хувь нь бол дизелийн түлшүүд байд юм шиг байлаа. Тэгэхээр зөв буруу. Тэгэхээр сард нэг 65 мянган тонн 92 автобензин хэрэглэж байна. Тэгэхээр өдөрт 2 мянган тонн, 2300 орчим тонн. Тэгэхээр цагт 100 тонныг бид нар 92 бензин зөвхөн шатааж байгаа. 100 тонн гэдэг маань доллараар бол тэгээд нэг хэдэн өрөө? Одоо 75 мянган доллар ч юм уу тийм. Ер нь бол шатхууны хэрэглээг ингээд салбар нь аваад үзэхээр хамгийн хэрэглээ нь яг хаана байгаа вэ? Уул уурхаал байгаад байсан да. Тийм, уул уурхаан бүтээн байгуулалттай холбоотой дизель түвшний хэрэглээ бол асар өндөр байгаа. Тий, дизель түвш те. Ер нь бол дандаа октан өндөртэй хэрэглээд байгаа тийм. Дизель түвш автомобиль бол техник стандартаар өөр. Дизель түвш харьцангуй ашиглуулын коэффициент өндөртэй. Зөв. 10 сар гараад өвлийн түвш ороод ирсэн мэл шүү. Тэр өвлийн Нэр нэг хэмнэлт гэснээс цаг болцсон дээр нь ярьчихад одоо бид нар мопед юм уу, мотоцикл янз янзын жижиг одоо тээврээс унж байгаа шүү дээ. Тэгээ тэрийг харахаар нэг ихэнх нь сахилгагуучдын төрөж хараад идэг. Тэгээ хамаагүй шүлжиж байгаа, эсвэл дуу чимээ гаргаж байгааг нь хараад идэг. Тэгээд олон хүмүүс харж байгаа дээр ихэнх хүмүүс нь тэр мопед унж байгаа улсууд бол одоо хэмнэх гэж нэгдүгээрт нь цаг хугацаагаа хэмнэх гэж хоёрдугаарт нь бас магадгүй ихэнх тийм их оронч байгаа байхгүй тий. Би энэ их хэрэглэн дээрээс бага одоо хэрэглэе л даач гэдэг юм уу тий. Ингэж бодож унж байгаа гэдэг би 100% итгэлтэй байгаа. Харин машинтай улсууд маань нөгөөдөлийг харахаараа нэг юм одоо юу дэгслүүлээд хэлэх юм нэг зугаацаад байгаа юм шиг тий. Өөр юм байхаа одоо нэг юм юу гэдэг. За би зугаацаад байгаа юм шиг. За болдвол их замын хөдөлгөөнийхөө төмнийг ягштал сайхан барьж явдаг ийм залуу байгаа шүү гэдэг ингээ хэлчихээ. Бүр ингээр бүр амар болчих. Тэглэх яг. Яг үнэндээ бас яг таны хэлдэг үнэн. Сахилгагуучдын хараад байгаа болохоос яг үнэндээ гоё дүрмээрээ явж байгаа одоо мянган хүмүүс л байгаа шүү дээ. Мафидо унаач тэр сурана унаач тэр явж байгаа хүмүүс зөндөө байгаа. Бас бол энэ бол эх оронч үйлдэл гэдэгтээ би 100% санал нийлж байна. Ингээд ирхэн үзэгчтэй асуултанд монголчууд юу гэж хариулсныг хахаасаа өмнө хариултаа сонгочих. Сонгоц. Дотоод дахиад нэг дарчих. Дотооддоо гэдгийг л хоёлаа сонгож л байх шиг байна. Үзэгчтэй санал хураалт үүгээр дууслаа. Монголчууд асуултанд хэрхэн хариулсныг цөмөөрө хамтдаа харцгаая. газрын тосны хангамжаа хаанаас авсан нь дээрвэ? За мөн дотооддоо үйлдвэрлэх. Манай хоёр багийн сонгосон хариулт хамгийн өндөр хуваалаа 92% авлаа. Баяр хүргэе. Баярлалаа. Зүгээр бид нэр бас гоё ойлголттой болоод авчлаа шнэ тий. Одоо жишээл 3 дахь хөрсөөр ч юм уу авъя. Орос, Хятадаас бишээр Казахстанаас авчи, Энтекээс авчи гэхээр бол ерөнхийдөө боломж тун муу байгаа гэдгийг мэрэгжлийн хүн биднэрт бас ойлгуулж өгсөнд баярлалаа.